Сонсож гин үү? Цоож. Сонсож гин үү? Чойжилсөр. Тоош. За, миний найз нутаг руугаа буцаж очих чинь сэтгэл ямар байна? Сэтгэл айгүй гоё, энэ бас найзуудаа баярлалаа гэ. Хамт олондоо баярлалаа гэ. Excuse me, sir. Чамтай ярихаар оюуны юм чадах санаж Yeah. Наадах англиар хэлчих. My mind dirty. If I talk to you, my mind will be dirty. Болж ш, болж ш. Нэг юуны дуу өгч штэ. Сэтгэл юм шүү дээ. Содон Foods. Содон Foods. Содон Foods. Yeah. За. Бас хоёр PC Mall. PC Mall. Йоо, за. Энэ сонсоод байгаа юм шиг өнөө. За, болъё. Би ч одоо PC Mall ажилладаг юм шүү дээ. Хамгийн хайртай. Энэ камер яаж эргүүлэх юм бэ? Баяр баяр. Наадам тэмдэглэдэг өвөл чинь цагаасаа. За, ууршаа. Ярилцаад маргаашийн тоглолтод маш сайн бэлдэнэ гэж найдаж байна. Тэр бол багийнхантай 100% итгэж байгаа болохоор надад бол нэг тийм асуудал алга. Ингээд товчлоор. Товчлоор. Ингээд дардаг. Enter. Enter. Гэхдээ зүгээрээ гэж. За, сайн байцгаана уу? 50-ны влог уу? 50-ны влог эхэлж байна. Тэгээд бид сая финалийн дөрөв дэх тоглолтоо хийчихэд одоо хэд болж байна, цаг 5 болж байна өөрийн. 5:55. 6 болж байна. Бид хэд сая тоглолцоо, тэгээ одоо 50 руу нисэх гэж байна. Бид хэд ер нь бараг унтахгүй байж байгаад 3 гээд airport руу хөдлөөд тэгээд сая ирчээ байж. Тийм л энэ да. Өөр юу ярих вүлээ? Тэр нэ өмнөх влогийг үзсэн үү бэ? Тэр бүгднгийнх нь эхлэл хэсэг дээр нь бүгднгийнх нь өөр юу ярих вэ, юу ярих вэ, юу ярих вэ гэх баахан юм эхлэлсэн. За. Мөнгөшхөр эхлүүлээ. Тэр залуу яаж пүүчээр эхлүүлвэл яа гэх. Магад дээр нь гоё явж байна. Манай Гана Бэлгүүнэ пүүжээ нэмэгдээд явж байна. Тэгээд энэ чинь сүүлийн бараг 3 4 жил гадагшаа яваагүй юм шиг байна. Юм шиг байна ч гэж угаасаа яваагүй юм байна. Тэгээ тэрийг яаж мэдсэн гэсэн чинь манай ураасаа хилийн шалганаар орж байгаад чемоданаа орхиод гараад авчиж. Ерөөсөө. Тэгээ ажилтнууд нь авчираад Бэлгүүнийг хайсараа гоолж авч өглөө шүү дээ. Энэ талаараа нэг яриач. За, ингээд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ талаараа би нэг тайлбар өгье. Энэ нөгөө нэг миний би уг нь энэ сүнхээ ачаандаа өгье гэж бодож ирсэн чинь Пүүжах ачи наадхаа гар дээшинд аваад орчих. А Пүүжах гар дээшинд аваад орчих. Миллерийн цүнхийг чиний хачаанд өгчээгээд. Тэгээ би ийш орж ирж байхдаа нээрээ би ачаагаа өгсөн байна даа л гэж бодоод жоохон нойрмог. Нойрмог шүү, шөнөжингөө. Тэгээд би яар мартаад явцсан байлээ. Тэгээд гэдгийг яг оруулчих заяа. Тайлбар өгөөч гэвэл та бүхнээс уучлал хүсье. Тэгээд ерөөсөө болчихноо гэж. Өөр яалаа. Өөр юу боллоо? А тийм, пледээ бичүүл гэсэн чинь Ганаа бас CV-гийн үүдэнд чемоданаа орхиод явчихлаа. Айгүй гоё. Ямар амар. Гана анда нааша. Гадаад явхад Анхны нислэгээ зочч юм асуу. Гадаад явхад жолооны хэрэг болох юм яасан бэ? Айгаад байна маань, сандраад байна маань гэх. За ингээд за ингээд ой баялаад байгаа ч тийм баг. Анхны нислэгийн сэтгэгдэл. Гоё наа гоё. Айж гин үү, яаж юм? Аймар айж. Хонконгийн нислэг яаж аймар те. Аймар айж. Хонконгийн нислэг аймар. Бид өмнөх нислэг дээр буухгүй агаар дээр бүр Агаар дээр 30 минут ингээд савлаад ингээд данслаад те. Би тэрэн дээрээс нь үхэж байгаа хуу. Одоо тийм л те. Онгоцон сайн бичин шүү заяа ганаа. За хаа юу яцгаан манайхаан. Тэр өнөөдөр финалийн дөрөв дэх тоглолтоо хийж дуусчаад одоо үүрийн 6 цаг болж байна. Тэгээд хоёр дахь аялан тоглолт билүү. 50 руу явах гэж байна. 50-нд очиж хоёр багтай тоглоно. New Taipei Kings болон Pilots ха. Мят компанийнхаа хамт олон Мятынхаа онгоцоор явах гэж байна. Догдолж байна гэдэг. Тэгээд Хонконгод уулзацгаая. Аа. Ой. За дахиад би. Веб мэб бүлэг явж байгаа. Цэнгүүнээ хүмүүс аймар үздэг. Харин Цэнгүүнээ бүр чам шиг лаг хүн байхгүй гэж хэлээ андаа. Цэнгүүнээ дэмэл цэлэг дандаа влогийг аминд байлгаж яриа хөрөө хийж үнэтэй цагаа зарцуулж инээд бэлэглэх. Яа. За нэг инээч. Болцоо. Одоо тэгээд орой бэлтгэл хийхгүй байлгүй дээ те. Бэлтгэл хийвэл яг галзуурах гээд байна. Өчигдөр шөнө PC дэтгүү лээ чи. PC-д бол гэхдээ сая онгоцон нэг зовхгүй өрөөд ирлээ. Яг 5 цаг унтаад 5 цаг унтсаа 4 цаг унтсан уу? Бэлгүүнээ нэг үг хэл дээ. Юу ч хэлэх вэ дээ. Би сая онгоцноо унтж байгаа л нэг хальт сэрээд л ингээ хойшоогоо ингээ харсан пүүжээ харагдаж байна. Тэгснээ намайг харсан би ингээ унтаал хальт сэрж байгаа шүү дээ. Тэгсэн чинь над руу харсан унтаа. Андаа влог яваад байгаа шүү дээ одоо. Өө чи надад бичээд байгаа юм уу? Өө би чи ингээ доош нь яагаад байгаа юм уу? Хасчаарай. Хасагдахгүй шүү дээ. Одоо нэг хараалуу чинь дүүд дүүд гэж ороод Ээждээ минь төрөе. Санаж байна гэдэг. Тэгэлж. Алс олон Монгол сууж байгаа ээжтэй. За 2 сая буудалд байрлаад манай хүн жоохон битгэрээд ээжийг санаад хэцүү байлаа. Тэгсэн үү те? Тэгсэн байна те? Тэгэх нь биш шүү. Би бас гэрээ санаж байна уу. За өөр тайван дөө. Юу ч ярих вэ те? Юу ч ярих вэ? Чи тэр гадаа мадаахыг харуул та. Ёстой сонин улс шүү энэ Хонконг бол аймар муухай чихтэй. Би ингээ чипс идэж байгаад онгорхой орхиод би өдөр нь гарчаад ороод ирсэн чи чипс нь норцсон байвал яг хуу дотроо. Тийм. Аймар чипс. Ор морны хүнжилт аав нүртэл чихтэй. Аймар тухгүй онцоо өмнө Хонконгод ирэхдээ. Гэхдээ аялахад гоё л газар байлээ. Аа. Ма Тайван бол ёстой жинхэнэ гоё улс ш. Бай манай Азийн бараг хамгийн цэвэрхэн улс байх. Тайван уу? Манай дандаа хотын төвөөр явсан. А тийм ээ би дандаа хөдөөгөр явсан. Дандаа орон нутгаар би явсан. Тийм ээ. Уучлаарай. Төвдөө бол ёстой гоё цэвэрхэн газар байлээ. Бараг хөл нүцгэн явсан ч болохоор байл. За одоо өөр хүн дээр очив. За. Би арай гоё дуу тавья. За. Аа. Яг дуу таагалаа. Аа. Сонсож гин үү? Цоож. Сонсож гин үү? Чойжилсүр. За за. Эмбер. Эмэг. Эмбер. Эмэг. Эмбер. Spirit. Spirit. За хоёр. Хас. Хас. Анги. Хас. Ажил. Хас. Анги. Оо чи юу Хас. Хас. Арх. Хас. Хоёр үетэй заяа. Хөө хиндэр яа. Йоо энэ чи ямар шах. Ороод авах тий. Харин тий. Яа. Анги юу гэсэн сая? Хас гэдэг чинь. Анги. Би яагаад. Одоо би яа юу? Би энэ чихвчээ зүү юу? Мэ. За маа PC молын Мартин чихвч байна. Сонсож байгаа дуу нь жинхэнэ надад. Болж ш нэг юуны дуу гэж штэ. Итгэл юм шүү дээ. Аа. Ой нэрээ сонсогдсон тий. Цэнгүүнээ. Цэнгүүнээ. Аа, сонсогдож байна уу? За. Үгүй. Сая мэдэгдэж байна угаасаа. Аа. Сонсогдож байна уу гэсэн үгүй гэсэн үе. Сонсоод байгаа юм шүү. За. Bronx. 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 Хайр. Хайр. Хайр, хайр. Тийш хараа. Чи нааш харна штэ, хайр. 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 Архиа. За. Портер. Бодос. Энэ аймар юу болсон вэ? Би арай чинзаа ах. За, ийш харах юм шиг. Ото юу гэсэн үг? За, алцгар. Алцгар. Алцгар цэнгүү. Алтан сүхэ. Түрүүн бэдиг рүү даалгалаа. За. Та жоо ингээд амныхаа хайрцаг жоо том болгоод хэлэхгүй болохгүй. Монгол баавар. Монгол баавар. World War. World War гэсэн. За, бөмбөг. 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 Содон фүүз. Содон фүүз. Содон фүүз. Яа. Бас хоёр PC Mall. PC Mall. Йоо, за. Энэ сонсоод байгаа юм шиг өнөө. За, болъё. Би ч одоо PC Mall ажилладаг юм шүү дээ. Амны хайрцгаар нийлэн шүү дээ гэдэг. Гэрэлтэж. За, би одоо гоё юм үзүүлье. Өө, нэг сонссон уу? За, ингээд манай Отто Портер очиж цэнгүүнээ. Цөнгөр учирсан. За, одоо энэ ингээд Брюс Ли Гана гээд. Брюс Ли Гана л гээд. Өөр бол Брэндон Литэй адилхан гэдэг. За, өөр чинь хэн байлаа гэдэг чинь. Чи юу ч юм? Тэр World War дээр юу ч юм? Юу яасан вэ? Бенди. А, Бенди Би чиний пассаар юу хийх вэ? Нэвтрүүлэг хийгээ явж байгаа. Ember Spirit гэдэг байгаа шүү дээ. Окей. Ember Spirit. Добро пожалуйста. Это телевизионный эфира. Snimamo, snimaju vlog. Kako si? Друг, kako si? Odlično, drug, kako si ti? Normalno. Normalno, odlično. Хорошо. Юбица Мистер Тайван явж байна. Юбица гэхээр наачаа шал өөр нэр болоод одоо дахиад гэж хэмээ гэж хэлсэн байна. А Юба. Аха. Юба чинь би байна. За, энэ алдарт Юба. Багийн эмч байна. Төмөр өргөдөг манай. Олон нэртэй байгаа штэ. Юбицэ. Тэгээ юу лээ Куба. Юба. Хуйга гэд. Өө, түшгийн модыг харцгаая бөөнөрөө. За, сценд Оноогоо штэ. За, энэ бол их гарын тоглоомч Чөөрөө зиндараа буугаад ирсэн ингээд. 3 10. 3 15. За, энд Оюукен Чинзаа хийгээд байгаа влог нь оруулахгүй хасна гэж хэлж болохгүй байгаа юм уу? Модоо харуулаа чи олон юм байх. Аа, гацаадаг нь биш үү. Ики баяр. Аа, тэнд бас чөөрөөгийнхэн энэ сандамай. Унтж байгаас ирсэн чинь энэ арай ингээ ийм болчихсон байна. Хэн авчаад тэр чинь утас мутас бичиг баримт баримт бүгд дотор нь байгаа шүү За, нэг айдууны мэд. дээ. Балаа балаа. 4 сая дуулж байгаа гэж өөрөө тэгсэн шиг. Паск болоод өчтөг л болоод байна. Яа. Яга паск өгч. Яга паск өгч. Яга паск өгч байна. Анхны гадаад ямар байна? Гоё нөө. Багийнхандаа сайхан байна. Сэтгэл өндөр байна. За, баярлалаа. Аа? Нисэх үү? Онгоц хөөрөхөд ямар байсан гэж юу? Яг вэ, тэгээд яг зүгээр нисэх, яг нисэхэд бол эвгүй юм байна. Тэгэл асчт юм байна. Зүгээрээ зүгээр. Хэл мэлээ гаргахаа болоорой. Гоё биш. Царайгаа гараад. Тэр царайгаа нэг үзүүлчих. За, сайн байцгаана. 安現在最後車站，請尚未登機嘅乘客立即前往閘口登機。 За, одоо ингээд Хонконгийн онгоцны буудлан дээрээс 多謝你乘搭國 Тайван явах онгоцныхоо гейт рүү явж байна. 國泰航空 CX Өчигдөр 航班現在最後站。Модоноос хожигдоод унтцгаахгүй байж байгаа л тэгэл нэг гэр орон руугаа явж хувцсаараа бэлдээ шууд 3 гэж буудалдаа ирцгээгээл одоо ингээл сая нэг 4 цаг унтцгаав уу те. Тэгээд одоо нэг 2 цаг яваад Тайванд очоод амарлаа да. Амарлаа да. Тэр араас 2 метрүүд явж гин. За энэ live music. Энэ бас сонин юм. Доошоо гэж юм шиг. Тэр доошоо юм шүү. Ямар гоё ая вэ? Биш юм уу? 10-аас 230. Энэ юуны ая лээ? Харин те. Юу билээ чи? Хятад киноны дуу. Цайныхаа дэж тандаа бариад байгаа шиг. Үнэхээр манай үеийнхэн бас сая нэг сүүлийн 7 хоног Хонконгоос энэ тоглосноос хойш нэг агаар цохилдоцгоогоо ч юм уу солигдоод гэнэт гэнэт агаар огцом солигдоод нэг жоохон ханиад маниадны юм байгаад байх шиг байна. Тийм байна. 40 доошоо байсан шүү дээ. Одоо тэгээд BCL-ийн хоёр тоглолтыг тоглолцоол буцаж 22-нд илүү. 22-нд Монголд очоод тэгээд нэг хоног амарч бэлтгэлээ хийж аваад 24-нд Бодонстойгоо тав дахь тоглолтоо хийнэ. За өөр сонин сайхан юу байдаг лээ? За ядарч гин үү? Гайгүй. Тэ? Аялал сайхан. Аялал гэдэг. Маньчжурийн аяллынхан гоё л явж. Цаг ядарч гин үү? Ядрахгүй байна. Зүгээр шүү дээ, тэ? Зүгээр зүгээр. Ядарч гин гэдэг үг мөг одоо байхгүй шүү дээ, 24 хүртэл. Юу хүртлээ? 24 хүртэл. 24 хүртэл ядрахгүй шүү дээ. Ядрахгүй шүү дээ. Тэг яг болоогүй бах уу? Тас авшаа. Үгийн сан чинь тийм байх. Гоё инээлдэж ханиалдаа л явж байтал. Толгоо бэлдээ болж юу харагдав. Хэцүү юм а те. Гейт мэйт аймар хол. Тэг яг шигшээгээр ер нь гадагшаа хэдэн тэмцээнд явчихсан хаа. Мэдэхгүй. Тоглож явснаас тоолж явсан биш те. Тэр үед ахаа ер нь шигшээ гэдэг нь олоолаа явдаг байсан юм уу? Цөөхөлтөө явах уу? Тэгэхээр зарим нь вагоноор л яваад байсан. Туудаашаа л яваад байсан. Тий. Зарим нь вагоноор туудаашаа л яваад байсан. Тэ томоо. Чи юу билээ? Волейбол. Биш ээ, Лукаку. Хамгийн ойлгоцтой. За нэг тийм. Subscribe дараа тэрнээс Кэш юм уу? Тэр чи ямар нэвтрүүлэг билээ? Читэй бант. Читэй бант. Ямар За нэг тиймэрхүү нэг. Том шерифтэй. За миний найз нутаг руугаа буцаж очих чинь сэтгэл ямар байна? Сэтгэл айгуу гоё энэ бас найзуудаа баярлалаа гэ. Хамт олондоо баярлалаа. Пүүжээ өгчтэй их Энд чи баярлалаа. анда Тайван өмнө жил явсан биз дээ. Яваагүй лүү. Мань Таиланд явсан. Аа, ESL-ээр явсан. Явсан биз дээ. Бүгд ECL-ээр явсан. Дипломын хамгаалалт. Энэ жил орж ирдэг гурвал ер нь анх удаа анхных нь юм биш үү те. Багаар явж байгаа нь бол Энэ миний 5-5-ын анхны гадагшаа явж байгаа.. За өөр өөр сонь сайхан алгадаа монголчуудад бол Би одоо хэсэг байж байгаад нэг алдах хаа тэгэхээр чи. Багсаагийн зүйл. Аа За яах вэ? Даамн. Даамн даамн. За холих холих. 25 мянгаар Temu-гээс эхэлсэн. Тийм зөв л дээ. Энэ тал руугаа буушаан да. Энэ талыг харуул та. Энэ талын. Бэлгүүнээ бол ийшээс бууж мэдэх л хүн ш. Баруун тал руугаа буушаан ийш. Гэж. 列車將於1分鐘內到達。Ladies and gentlemen, the train is approaching. 列車即將到達。 Үлдчихвээ тэгээ найзыгаа бодох юм биш. Манай Бэлгүүнээ түрүүн өөрөөр Монголд онгоцны буудал дээр байж байсан чинь онгоцны буудлын ажилчид нэг чандам ширээд ирсэн чинь хөө энэ миний чандаа байдаг шээс. Бас ямар хараал влог дээр. Бэлгүүнээ л тэгж хэлсэн. Би бол яг хэлсний Оюук янз копи. Бэлгүүнээ яг тэгж хэлсэн байхгүй. Оюукад сайн хар влог оруулах бол миний утасны кодыг хүмүүс мэддэг байна. Влогнаас араа. Тийм. Ганаа одоо утсаа өгч байна гэдэг. Ингээ онгойлгоод авах байлаа гэдэг. Аль хэсэг дээр хэцүү. Чи гол нөгөө нэг хараа. Би ч влогонд байгаа. Чи өөрөө За, өгчээ дээ. Яа. За манай влог бичдэг хүн маань ийм хүн байдаг байгаа шүү. Би одоо өөр Хасах бол хасвал тэгээд бүгдийг хасчихгүй дөө. Энэ нөгөө нэг хөлтэй камер нь биш юм уу? Хөл нь энэ. Хураахын даашка гэж мэдэхгүй. Хураад бас нэг юм камер байгаа шүү дээ. Зэрэг яагаад явах хэрэгэл заяа. Гонконгийн Одоо чи бараг өөрийгөө харуулсан ярьчих гоё юм шиг. За энэ манай хүлэг студиогийн захирал явж байна. Мандахах гоё. Яа, хүлэг студиогийн захирал. Айхтар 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 Амар хайлайт хийнэ. Айхтар айхтар эдит хийдэг хүн чинь энэ шүү дээ. Та амар постер хийдэг. Үгүй Нөгөө постерын мангас энд явж байна. Мангас энд явж. Киноны трейлер хийн. Энэ камер яаж эргүүлэх юм бэ? Саний хэсгийг оруулах шүү. Саний хэсгийг оруулах. Өө аль дээр дард юм бэ? Аль дээр нь дард юм. Алийн Алийг дард юм бэ? Алийг дард гэж мэдэхгүй гэж. 43 билүү? За тэнд харагдчихээн да. За энд манай багийн ахлагч их хоёр явж байна. Энд манай багийн албаны Энхмэнд явж байна. Энэ мэдэхгүй Хонконг хүн байна. Манай доктор UBC Баяр баяр. Наадам Тэмдэглэдэг өвөл өвөл чинь цагаан сар. За зөв. Уушаа. Аа сая ямар жил байж байгаа боллоо. За тийм гэр бүл. Юу вэ за? Хятадын бэлэг тэмдэг. Аа тийм. Амьтан аа дээгүүр нисдэг гэж. Зөв зөв. Дахиад. Дахиад. Үнэтэй металл. Одоо би тэд шар өнгөтэй. Охинтой металл. Юу охин бэ? Чи ойлгохгүй дээрээс нь дүлий юм шүү дээ. Юу гэсэн бэ? А Б В Г Д Цагаан долоо. А үнэтэй металл. Металл гэсэн. Металл. Одоо гадаа юу байхгүй вэ? Нар. А алгасъя. Одоо шинэ болохоор юу гардیں? Сар. А. Чиний хамгийн дуртай баяр юу вэ? Дуртай баяраа. Аха. Шинэ жил. Өө чи Нас нэмдэг баяр. Нас нэмдэг баяр. Төрсөн өдөр. За. Дуртай баяр. Өвөл болохоор хүн юу өмсдөг? Хүзүүн дээр. Үгүй. Оролдоо. Аа. Энэ шүү дээ. Том Jerry. Энийг ч одоо за алгасъя да. Сүүлээ. Энэ юу юм бэ? Том Жериг албаар бэлдсэн юм оруулаад. Юу юм? Tinker Bell. А мэдэн шүү дээ. Тайлбарлалаа. Үу 8 хоног гэж. За Jerry. Би наа шиг амархан. Бид хоёр болчихвол хэцүү дээ шүү дээ. За бай. Энэ асуултын юу наагаас вэ? Level нь Тэгвэл хинхээ хоёр. Бид хоёр хамгийн бага байвал энэ хоёр хамгийн Хоёулаа 90 хоног тавах. Хоёулаа дэлхийн брэндүүд тав. Хоёр их хөрхөн багчууд амьтад таа заа. Энэ нөгөө нэг тоглоом. PS. Нөгөөх нь Xbox. Yeah. Ингээд Захтах, маажих. Юу хазахаар мааждаг вэ? Шумуул. Аа. Бид нар тоглолтын дундуур юу иддэг билээ? Snack. Амттай. Жим Шоколад, жимс, банан. Аа. Юу өмсдөг билээ доогоор? Шорт, Өөр. бандаж, Өөр. гутал, оймс. Оймс. Өмд. Аа. За өнгө шүү заа юу. За. Улаан, Ийм. хар, Өөр. Явуулаад улаанаас тод улаан. Тод. Хүр улаан. Хүрэн за. За ингээд тоглодог. Тоглоом сууж тоглодог. Голсуур. Биш ээ, дүүжин дайжаа. Нөгөө нэршил нь Гулсуур. Савлуур. Савлуур. За тооцоо. За одоо нөгөөх саяны хэлсэн чинь. Голсуур. Нөгөөх нь нөгөөх Дүүжин дайжаа. Аа. Хүрэн өнгийг яаж үйлсэр? Дараа нь одоо би таагаад ингээд 2 2 яваад ингээд. За хэдэн оноо авсан бэ хоёр? За. За арайч тий. Арайч тий. Биш. Энэ ойлгомжтой биш. Андаа нөгөө нэг дуучин байдаг штэ. Нөгөө одоо ерөнхий сайд болсон тэрний нэр. Учрал. Тэгээ тэр хүүхэлдийн кино нөгөө нэг Тимон. Аа за зөв зөв. Тэгээ андаа нөгөө нэг далай дээр байдаг шар өнгөтэй кино. Аа? Далай дээр байдаг шар өнгөтэй хүүхэлдийн киноны баатар. Шар өнгөтэй. Аа за. Андаа нөгөө нэг юм хүүхдүүдэд тоглодог ийм юм эвлүүлж мэвлүүлдэг юм жижигхэн хүмүүс. Лего. Аа за зөв. Андаа тэр утасны кейсний өнгө. Шар, ногоон. Аха. Аа тэгээ хичээл хийхдээ бид нар юун дээр бичдэг лээ? Дэвтэр. За. Аа эм далайд байдаг юм олон хөлтэй амьтан. Олон хөлнүүдтэй. Наймаа хөл. Аха. Аа тэгвэл тэнгэр ямар өнгөтэй билээ? За. За. Бид нар нөгөө нэг дуу сонсохдоо зүүдэг юм. Чихэвч. Чиний сурдаг мэргэжил. Шүдний эмч. Бид нар сонсдог юм. Дуу. Хөгжим. Аха. Аа. Хөөе, банда. Тэнгэр ямар өнгөтэй? Тэнгэр. 9 оноо. Болно. Арайч. Болно. Арайч. Яг та дахиад За бай. Энэ холбогдсон уу? За би нийлбэр оноогоор. Би чи унтраагаар шаардсан шүү дээ. За нийлбэр гарсан биз дээ, тий. За. За. Хүүхэлдэй кино. Муур болгоно. Том Jerry. Тэгээд нөгөө нэг Аа юу мэр чи мэдээ. Нөгөө нэг гадаад мадад тэгээд аймар олон амьтан байдаг чи юу гэдэг вэ? Зүү. Аа. Яа буддаг. Фломастер маркер. Үгүй зүгээр л. За. Ой, ахиж ажиллаа. Үгүй тэгшил. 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 Тоглоом ингээд. Тавлуу дүүжин дэж. Аа. Энийг юу хойш болгоч. Нөгөө нэг юу гүнж юу лээ? За хойш Японд Disney. Өө яагаад Том загас. Шар. Шалин. Аха. Ээж ээж. Эмээ. Аа. Ямар тэрийг юм. Наад чинь хоёр зүг байхгүй шүү. Хоёрыг асаана. Үнсгэлжийг одоо юу гэж тайлбарлах вэ? 24 цаг. Японд Disney Disney. Өмсгөлчин гэсэн байсан. Өмсгөлчин юу гэж Дүблээ унагаадаг гэж бодлоо. Тэгэхээр чи ойлгохгүй шүү. Ойлгох шүү дээ. Ойлгох шүү дээ. За би энд. Тэгээ Баз Лайтрыг бас юу. Баз Лайтер чинь Сансар уулан ийм хүүхэлдэйн киноны баатар юу вэ? Хэдэн оноо вэ? А тийм байх те. Гэртээ юм шиг бараг. Есүс. Өө Тэмүүлэн бид хоёр бол алаа Хэдэн оноо юм? 5 оноо юм байна. 5 3 эднийх 8. Байж байгаа. Эднийх өмнө Зүүр чи. Өө эцээ. Ойлгомжтой авчихсан. За. Яа. Ингээд нөгөө нэг гэрт ингээ гүйгээд байдаг. Тоосор. Үгүй амьтан. Хулгана. Аа. Гэрт гүйгээд байдаг. Нарны нөгөөх нь юу вэ? За. Нөгөө ингээд дэгдээд явдаг амьтан. Аа, кенгуру. Нөгөөх нь дахиад Кенгуру. Аа? Дэлдэн. Туулай. За. Чи найз охиндоо юу гэдэг юм? За найз охиндоо чи юу гэдэг? За. Ингээ хол газрыг юу гэдэг вэ? Одоо энэ хотоос гараад яв. Хөдөө. Аа за. Чиний уудаг юм уу? Архи. Үгүй нөө гоё амттай. Ундаа. За. Ороод ирэх. Азаар руу жоохон лобби ороод. За наадахаа хойшлуулчих. Чиний хамгийн дуртай амттай. Одоо өвөл болохоор ордог юм. Цас. За. Өвөл болохоор гарандаа юу зүүдэг? Бээлий. За. Хойлоо жоохон 10 секунд өнгөрөөж байгаа дараа нь хариулъя. За угаасаа хоёулаа хожичлаа андаа. Юу юм? Үлэг гүрвэл гэнэ. Яг өөр өрсөлдөгч байна уу? Харин өөр өрсөл энэ арай л Арай сайн хүн байна уу? 10 доллар авна шүү. Харин өөр ямар сэдэв байна? Англи үг мөн таагаад байд. Кино мэн. Оо энэ доромжилж байгаа юм шиг сайн багачуудын сэдэв рүү орсон юм шиг. Энэ ингээд өөр юм өгөөд. Би юм байна. Харин энд бол ахлах ангингүүд энд багачууд юм гэж. Хүмүүс гэнэ. Дүр, киноны дүр хүмүүс. Мэдэхгүй шүү дээ. Орондон тэрс. Англи үг нь шүү дээ. Англи үг нь яах юм уу? Энд ингэж сонсохоор Англи хэлний ан чинь хөдөлгөөнөөр таа гэнэ. Аа за. За. Мэдэхгүй одоо англи үгнүүд мэдэхгүй. Тасалбар. Ticket. Ингээд аймар олон ном байдаг газар. Аа library. За. Ингээд товчлуур. Товчлуур. Ингээд дардаг. Enter. Enter гэх. Ой товчлуурыг юу гэдэг юм. За алгасаа. Аа button. Ингээд шургуул. Мэдэхгүй. За хойшлуулаа. Түгжээ. Аа локо. Аа. Ой дараач. Ой ямар шууд юм бэ чи? Дөрөв шүү. За дөрөв юм. За дөрөв оноо. Өмд. Pants. Энэ үгээр нь мэдэхгүй. Нөгөөх нь Юу лээ? Тросаур лөө юу лээ? Аа тоосго. Brick. Аха. Аа галт тэрэг. Өө train. Аа хөл. Foot. Leg. Аха. Шүгэл. Whistle. Аха. Аа шатар. Chest. Аха. Оо энэ биш chest. Аа андаа нөгөө контр дээр байдаг нөгөө нэг дээр үеийн нөгөө нэг юм CS жижигхэн юм map тэрийг хэлтээ зүгээр хэлчих. Cobblestone. Үгүй нөгөө нэг 1-6 дээр тоглодог. Доогоороо түнэлтэй нэг байшинтай хүн авардаг. Town. Аа. Андаа яма. Томо цэгээ. Ор. Bed. Аха. За бид хэд Хонконг дээрээ байж байгаа онгоц хойшлоод цаг 30 минут бараг хойшлоод хүлээж байгаа одоо онгоцноороо суух явж байна. Өчигдөр шөнө унтаагүй тоглож дуусаад хожигдоод гарч ирээд бөөндөө писийдээд ер нь сая онгоцондоо л нэг цаг гарan унтах шиг боллоо. Тэгээд л одоо 50 руу явж гин да. Ядарч байна хаа? Гайгүй юу? Аа. Амраа да амар. Таны суудал чи хэд дээр байна? Аса би намайг би дээр тавьсан байх. Гол тавьсан байх. Өчигдөр орой бараг унтаагүй бүгдээрээ угаасаа. Тэгээд орж ирээд бид нар 4:30-д ирсэн байх хэвээр, одоо цаг хэдэлж байна? 6 өнгөрч байгаа тийм харин. Тэгээд Тайваны хил дээр бас орж ирэх гэж бас нэлээ удсаа. Тийм ийм л байна. Одоо очиод хоолоо идчихээд амрах ба. Тэ? Амарна тэ? Тэ. За. Just landed in Taiwan. Long day travel. Game last night, no sleep. But got to push through for the Bronco Nation. Probably the most hardworking person on the team, for sure. I know I bother her a lot. I need a lot of help. And she always there for us. Does her best to help us with any situation we need and travel, things at home, making sure everybody credentials are good for the games. So she's a good person. We got the best camera crew in Asia. These two. Yeah. And they go crazy. Ozzy, that's the best young big in Asia. That's my son for real. Him and Barca, I adopted them last year, you know what I'm saying? Half and half. Хайр гэдэг чинь энэ юм болов. Би чемодануудаа бүх. За сайн байцгаана уу. Тайван ирээд хоёр дахь хоног нь уу? Хоёр дахь хоног. Өчигдөр ирээд буудалдаа байрлаад хоолундаа идэцгээчээд жоохон ядарсан болохоор шууд унтцгаасан. Тэгээд өглөөний цайгаа ууцгаачаад нэг ээшээ ойрхон парк орж нэг жоохон алхацгааж байгаа. Тэгээд одоо 2 цагаас төмөр өргөх гээд төмөр өргөх газар руугаа явж байна. Жоохон нааш алхахгүй энэ бороотой байна. Ойрд бороо үзээгүй Хонконг Тайван ирээд бороо үзээд бас гоё байна. Өчигдөр тэгэхдээ бас жоохон ядарсан байх шүү. Бараг 10 11 гэж унтаад өглөөч гэж би бол сая 1 гэж сэрлээ. Бороо амар орчлоо одоо. Дараагийн гэр дээр нь гарахгүй энэ чинь болж байгаа. Тий. Одоо яг борооны улирал нь эхэлж байгаа гэсэн. Тэгээрээ явж байгаа. А нэрээ пүүжээ байгаа. Чи надад бүр Миний арьсыг харуул та. Аа, таа. Юм гар, юм гар, юм гар, юм гар. Тий, тий. Жоо ингэж. Жоо ингэж. Эзэн та хоёрын голоор гараа. Оо, энэ таны eSIM гэхдээ жоохон удаан байна амар. За, Сонин юм аа. Тэгээ гэнэт ороод, тэгээ гинт гацаа. 5G гэж шүү дээ. 4G болоод байна. 4G худлаа. Юу вэ? Сармус харуулж. 250. Нүд жоохон хавдартай байна. Их унтсан болохоор. Азаг харагдаач. Азагийн нүд бүр хөвөнжигдсэн юм шиг болсон байгаа тий. За ингээ үргэвчтэй аялал 2026 Бэлгүүн наашаа яваарай. А чи тэгээ явж үзээ. За ингээ 50-ны хамгийн ядуусын хороололд нь ирсэн байна. Энэ хүн явж байна. Sir, excuse me, sir. Is this street dangerous? 没有。没有。 Sir. Excuse me, sir. Чамтай ярихаар оюуны юм чадах нь сууж байгаа. Yeah. Наадах англиар хэлчих. My mind dirty. If I talk to you, my mind will be dirty. Ингээд л болоо. За, энэ гудамжинд хамаагүй бичлэг хийж бас болохгүй юм шиг байна. Чи өөр юу гэж тэглээ. Нөгөө нэг юуны гудамжаар явахаар, харуулын гудамжаар явахаар. Тэ. Яана хүн дайрчлаа гэж зугтаарай гэж. Гүгэр гүгэр шахахгүй тэ. Тэд бууцсан. Одоо за ингээ 50-ны харуудын гудамжинд ирсэн байна. Энэ нэг 50 хүн явж байна. Excuse me, sir. Is this street is dangerous? I don't know this street. А за энэ би ч ер нь гудмаар нь явбал анхны сэтгэгдлийн тэгэл хүмүүсээс нь хараад мэдчих тийм дөө. Энэ нэг хүн явж байна, sir. How is life in here? Нээрээ яг ингээ асуувал яг юу гэх юм? За. Манай 50 ч жоохон англи хэлгүй тэгээд би ч уг нь англиар уг нь хөөрхөн ярьцдаг бас хөөрхөн хэлтэй. Тэгээд 50 ч жоохон хэлгүй тийм жоохон бүдүүлэг улсууд байдаг юм байна л гэ. Бид нар тэр хананд авах бүр зүгээр бараг 10 мопедтэй зөө. Тэгээ супер Аа тийм тий. Супер карын гудамжаар нэг ягаан каск масктай нэг 10 нөхөр яваа. Супер мопедээр ингээд ингэж зураг гэдэг шүү дээ. За хажуудсгүй ингээд. За одоо тэнцвэрээ барина шүү за чи. Энэ ид. За энийг өрч. Яах юм бэ? Наадах барьч. За. Одоо наад талынхаа хөл дээрээс энэ хөл дээрээ зогсоо шүү заа. Тэгээ наа гантелээ барьснаас доош хагас өвдгөрөө нуглаа суу. Аа нааш өө дээш бослоо. Нэг. Аа. Унахгүй. За. За. Оо сайн. Нэг болж байна. За аруудаа. 2 3 4 5 6 7 за 10 шүү. Одоо ингээл энэ дасгал хийснээр тэгэл манай дүү чинь зүгээр пүш шүү дээ. Дүүлнэ гэсэн шүү. Манай ояас нь хувьдаа хоёр морьтой. Одоо чи эндээс ингээд тэрэлт авдаг шүү дээ. Тэгэхээр энэ булчин чинь айгүй сайн оролцох. Энэ булчингийн хүчийг яах вэ гэхээр зүгээр ингээд хурдан хийнэ гэсэн үг. Шууд тасралтгүй. Тий, төгсөхгүйгээр. 3 4 12 шүү. Тэнцвэр ол, тэнцвэр ол. 4 5 6 Дээш босоорой. Өлмий дээр гол нь чи аа чийлт аа. Одоо гоё агшиж шүү дээ болчихж. 7 8 аа одоо гоё орж ич. 9 10 11 дахиад нэг last 12 за болно. За өдрийн мэнд хүргэе. Хонконг гинэ Тайванд одоо 6 цаг болж байна. Бид нар 7-оос бэлтгэлтэй одоо бэлтгэл хийх газар руугаа очин тэгээд 6:30-аас бичлэгээ үзээд 7-оос бэлтгэлдээ орох гэж байна. Тэгээд маргааш тоглолттой. Тэр бол өнөөдөр маш бүгд айгүй тийм хариуцлагатайгаар бүгд яг тийм фокустайгаар бэлтгэлээ ер нь бол маш сайн хийж тэгээд багаараа сайн ярилцаад маргаашийн тоглолтод маш сайн бэлдэнэ гэж найдаж байна. Тэр бол багийнхантай 100% итгэж байгаа болохоор надад бол нэг тийм асуудал алга. За бас манай коучийн багийнхан маань ч гэсэн ер нь бол маш сайн ажиллаж байгааг. гэдгийг хэлэх нь зүйтэй байх. Арын алба ч гэсэн маань бас ялгаагүй бүгд ер нь хичээж байгаа. Тиймээс та бүхэн маань маргааш багаа дэмжээрэй. А Тайванд бид нар хоёр тоглолт хийнэ. 19 21 нь. Тэгээ та бүхэн маань багаа дэмжээрэй. Тэгээ бид нар ч бас чадах чинээгээрээ хичээх болно. Монголчуудаа Bronx Тайванд бол гоё байна. Цаг агаар магаар бол бас иймэрхүү цаг агаар байвал дажгүй санагддаг шүү дээ. Гэхдээ аймар жоохон бүрхэг байна. Бүрхэг байнгуут бас сэтгэл санаа дагаа жоохон би жоохон биш явж үзэх үү. За манай коучийн багийнхан маань судалгаагаа хийж байна. Яг одоо New Taipei Kings болон Хонконгийн хоёр баг тоглож байгаа юм шүү дээ. Манай өрсөлдөх тоглож байна. Тэ. Тэгээ коуч нар маань яг л ийм өдөржин л ийм байдаг. Явж байгаа юм. За энэ болохонгуут манай багийн дагагч фэнүүдээс ингээд Хонконгт байх үед ийм асуултууд ирсэн байна. Зарим асуултанд хариулцгаая хэдүүлээ. За дараагийн тоглолт хэзээ вэ гэдэг маргааш. Танай тоглолтууд зурагтаар гардаг уу? Аль суваг дээр гардаг вэ? <coughs> Дээлийн тоглолтууд бол 603 BSN 3 дээр гардаг. BCL чи BCL болохоор YouTube дээр live явдаг шүү манайхаан. Та бүхэн маань Basketball Champions League гээд хайгаад үзээрэй. Хэдэн к лайк хүрвэл Барс бол jersey-гээ өгөх бол асуугаад өгөөч. Jersey өгөхгүй байх уу? Location гэнэ үү? А энэ Хонконгт байх юм болов уу? Барса тулга 2 бараг ихэр үү гэнэ. Барса тулга 2 ихэр шүү манайх. Тулга ахаас jersey-гээ дурсгаж болох уу гээд асуугаад өгч болох уу гэнэ. Jersey-гээ дурсгахгүй байх уу? Дараа жил Тулгыг энэ багт хармаар байна гэнэ. Тулгаа. Бүгдэнд нь амжилт тоглолтын тэсэн ядаг хүлээж байна. Баярлалаа. Аз баяр хаана вэ гэнэ энд вэ. Мундаг шүү та нар маань гэнэ баярлалаа. Пүүжээ яасаа гэн байгаа шүү дээ. Манайхан ч бүгд байгаа шүү. Жордигийн дүү тоглох юм уу гэнэ? Жордигийн дүү тоглохгүй. Амжилт царайлгүй даа гэнэ. Баярлалаа. За тэгээ ер нь нэг иймэрхүү байна. Та бүхэн өшөө гоё сонирхолтой асуултууд ирвэл бас илүү сонирхолтой хариулах гэж хичээнэ. Нэг иймэрхүү байна. Хэдүүлээ бэлтгэл дээр уулзцгаая. Нэг Okay, next one, butterfly up, hop, hop. Сайн байцгаана уу? Аа, одоо л би влог дээр гарч байгаа сте тий. Хоёр дахь өдрөөс бэлтгэлдээ ирсэн байна. Маргааш тоглоно. Тэгээд өмнө бид нар New Taipei King-ийн өөрийнхөө нь ордонд тоглодог байсан бол тэнд нь дотоодын лиг нь явагдаж байгаа гээд. Тэгээд Pilots энэ хоёрын University of Taipei гээд энэ ордон гэх юм уу зал. Гэхдээ яг энэ бас юм спорт комплекс юм билээ. Гаднаа бейсболын талбай, хөл бөмбөгийн талбай малбайтай. Эндээ тэмцээн энэ удаагийн BCL-ийг хүлээж авч байгаа юм байна. Тэгээд өчигдөр бид хэдийн онгоц тэр ярьсан уу? Онгоц хойшлоод бэлтгэл мэлтгэл хийгээгүй. Үнэнээ л хэлэхэд. Тэгээ одоо л бэлтгэлээ хийж байна. Одоо оройн хэдэн цаг болж байна? Цагны цэнэг дахиад байхгүй байна. Нэг 8:30 40 болж байгаа хуу. Тэгээд тоглолтоо одоо маргааш тоглолтоо болохоор тоглолтоо тамирчдаараа байнга. Тийм тэгээд. Аа, зарим комментууд одоо ч гайгүй болсон билээ, биш нэг орохгүй байгаа болохоор өмнө ингээд тамирчдаа хариулмаар байна гэх. Энэ тамирчин чинь маргааш тоглолттой учраас бас яг влог дээр байнга яриад байж болохгүй шүү дээ, тийм ээ. Тийм учраас одоо мөнхүү шээрдэг байгаа. Аа. Тэгэл байцгааж энэ дөө өнөөдөр энэ удаагийн бүрэлдэхүүн бол өмнө нь л 25 хүн явсан. Одоо 31 хүн явж байгаа. Тэгээд манай ер нь бүх хүн явж байгаа. Яг багийн нийт 31 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа. Тийм аа. Аа, захирал байна. Захирлаар сонь сайхан. Тоолч. Захирал тоо тоолж байна гэнэ. Захирал тоо тоолж байна гэж байна. Энэ бол нэлээ за бас нэг 3000 орчим хүн суухаар том арена байна оо. Нүд аймар сонин гэж юм тийм. Ийм харагдаж байна. こんにちは。トルガです。また行く。Ийм болно. Ийм. 皆さんこんにちは。今夜の練習が終わって、これから夜ご飯を食べていきたいと思います。はい。じゃあ。 イキシコソニーサラデマセン。こんばんは。今夜の練習が終わって、これから夜ご飯を食べていきたいと思います。明日の試合に向けてたくさん食べていこうと思います。Юу гэж юм? Гүж ойлгоно шүү. Би одоо японоор асуусан заяа. Юу асуух вэ? 富士山、台湾に来たことありますか？ А, Тайван уу? Тайванд ирж байгаагүй шүү дээ. Анх удаа ирж байна. Гоё газар байт юм байна. Өөр юу асуумаар байна надаас японоор? あー、台湾初めて来てどうでしたか？どんな感じですか？ Аа, манай ойлгочлаа шүү дээ. Яг тэгээ одоо тэгээ маргааш манайхан тоглох гэж байна. Тэгээд нэр ойлгочихлоо яриад байгаа юм шиг зүгээр. Тийм. Үнэн угаасаа тэгж асуусан байхгүй тий. Одоо манайхан маргааш тоглох гэж байна. Одоо бид сая бэлтгэлээ дараад пилотын зааланд бэлтгэлд орсон. Тэгээд одоо бэлтгэлээ дараад энд чи багаараа нэг ресторан гэх юм уу? Ресторан Classic Taiwanese Cuisine гэдэг газар байна. Аа, тэгээд ботлоо. Манай босс ингэн аймар үнэтэй, ерөнхий аймар үнэтэй ресторанд ингээл бид аймар сэтгэл гаргаал оруулаад ирсэн чинь зүгээр пүүж харж штэ. Энэ одоо ресторан юм уу хаашаа газар ороод ирсэн байна. Just жоох гомдол би бол гомдно. Би мэдэхгүй юм чинь. Тийм, тэгээ сая бэлтгэлээ тараад одоо энэ гоё ресторан тэгээд ороод ирсэн байна. Тэгээд одоо буудлын руугаа яваад амраад өглөө шидэлттэй байх. Тэгээд өдөр хоолоо ичээд маргааш тоглолттой байгаа. Тийм ээ? Дараа бичлэгнээс намайг бэкграундаас нь хасаж болохгүй. Үгүй шүү дээ. Тийм аймар гоё байна. Үс мүсэндээ хийм хийлгэсэн. Аюу. Цаашаа гоё байна. Би ерөөсөө ормооргүй. За, өшөө. Эхнээсээ уурлаад гэж аймар гайхсан. За, өшөө андаа Японоор асуух байна. じゃあ明日の試合の意気込み教えてください。 Бидэд гайгүй тухлаа явж байна. Мэдгүй мэдгүй. За, шисээ юу ч юм. Нөгөө тэрээс тэнхлийн шүрэн дээр надаа ийм юм. こんばんは。За, бид орой хоолоо идэж дуусгаад буудал руугаа алхаж байна. За, тэгээд харайд юу гэлээ? Амарна, хувцас угаана. Тэгээд амраад маргааш тоглолтдоо бэлдэнэ дээ. Маргааш өглөө шиднэ гэсэн те. Өглөө 8-аас цайтай. Тэгээ өглөө шидчихээд тоглолтонд орно доо..